Гэрийн тэнэ бүхэл зүйлгээ цогцоороо шийдэх 2015 оны цоошин бүтээгдэхүүнийг бид яг одоо танилцуулж байна. Энэ бол хамгийн сүүлийн үеийн төвшөлтэй технологи бүхий уураар хашраагч PowerX юм. Тун авсаархан мөртлөө 6 төхөөрөмжийг орлох олон үйлдэлтэй энэхүү цэвэрлэгээний бүтээгдэхүүн эцэгтэй таны ажлыг хөнгөвчилж цаг завыг тань хэмнэж санхүүд тань үнэтэй хувь нэмрийг оруулах юм. Гэрийн цэвэрлэгээ эхлэхээс дуусах хүртэл маш их хугацаа ордог. За маш олон төрлийн цэвэрлэгээний багаж хэрэгсэл хэрэгтэй болтыг бид мэднэ. Тэгвэл уураар хашраагч PowerX-тэй байхад дээрх асуудлууд шийдэгдэх юм. Учир нь уураар хашраагч PowerX нийт 6 төхөөрөмжийг орлох үйлдэлтэй. Өөрөөр хэлбэл та уураар хашраагчтай байхад шил тойл арчиж болно, хувцас хүртэл эндүүдэж болно, шалаа угааж, тоосоо соруулж, бүр нойтон бохирдлоо хүртэл соруулж, хевсэндэх гүн ям бактери хүртэл устгах боломжтой юм. Уураар хашраагч PowerX нь Канадын Дэн компани бүтээгдэхүүн юм. Одоогийн зах зээлд байгаа цэвэрлэгээний төхөөрөмжүүдээс хамгийн шилдэг нь гэдэгт та эргэлзэхгүй байж болно. Учир нь бүх төрлийн бохирдлыг, бүх төрлийн гадархууг цэвэрлэх шийдэлтэй. Ганцхан төвчлөөр дарах төдийд л тоос сорогчоос хүчирхэг уураар цэвэрлэгч болж хувирах юм. Энэхүү гайхамшигтай төхөөрөмжийн уураар цэвэрлэх үйлдлийн тусламжтайгаар та гэрээхээ бүхий л гадархууг цэвэрлээ зогсохгүй мөн ням бактерийг устган ариутгах боломжтой юм. Бас нэгэн онцлог давуу тал нь ямар ч хийм юм бодис угаалгын шингэн хэрэглэх шаардлагагүйд оршиж байгаа юм. Өөрөөр хэлбэл та 110 градусын уураар бүх цэвэрлэгээ хийн гэж ойлгож байна. Энэ нь ямар ч бодис угаалгын шингэнээс илүү үр дүнг үзүүлэх юм. Саван вокноос хашилдаг бол та шууд л уураар хашраагч PowerX-ийг сонгоорой. Цэвэрлэх чухал да, паркет, бэлта гэд бүх төрлийн гадаргууг цэвэрлэхэд зориулагдсан. Уураар хашаагчтай байхад шал угаах, тоос оруулах, паркет өнгөлөх үнэхээр амархан байх болно. Та гэрийнхээ цонхын шил толийг уураар хашаагчаар цэвэрлэж, өнгөлж, гялалзуулах боломжтой. Цонх шилтэл арчид цэвэрлэгтэй ч гэсэн та шилтэл цэвэрлэх шингэн хэрэглэх шаардлагагүй. Уураар хашаагчийг ашиглаж та нойтон бохирдлоос оруулж болох юм. Тэгэхээр Монголд уураар хашаагчаас өөр нойтон бохирдол соруулдаг цэвэрлэгээний бүтээгдэхүүн огт байдгүй гэдгийг та бүхэндээ анцалж байна. Та хевсэн дээрээ эсвэл шалан дээрээ цагаас өгчихсэн бол заавал альчуур хувин барих шаардлагагүй. Уураар хашраагч ганцхан товчлуур дараад л нойтон бохирдлыг сорно. Тоост ортог ихээр тогтдог хөшөөг чүүлээ та уураар хашраагчид даатгаарай. Хашраагч PowerX-ээр та дараах цэвэрлэгийг хийж болно. Паркет, хулдаас, пилта гээд төрөл бүрийн шалыг саруулна. Буудан, автомашины доторх салон, гар хөрөхгүй булан тохойг саруулна. 250 мл хүртэл нойтон бохирдлыг саруулна. Хевс хевсэнцрийн өнгийг сэргээх, хевсний гүндэх ням бактерийг устгана. Галын өрөөний ширээний тавцан, галын өрөөний тавилгын гадар уу, бариул, угаалтуурыг уураар цэвэрлэж ариутгана. Гамбанз, түүнд удаан хуримтлагдсан ням бактерийг устган цэвэрлэнэ. Шарах шүгэ, арилгахад бэрх тосон бүрхүүлийг цэвэрлэнэ. Нойлын суулдуур, түүний шарласан хэсгүүдийг уураар цэвэрлэж ариутгана. Автомашины дугуй, моторын тастай бохирдсан эд ангиудыг уураар цэвэрлэнэ. Хатуу зөөлөн бүх төрлийн хүүхдийн тоглоомыг цэвэрлэж ариутгана. Мөн гар арахгүй булан тохойг төлөгдөж бохирдсан гадаргуугаа уураар хашраагчид даатгаарай.
үүгээрч зогсохгүй шил цонхоо арчих, цонхны хөшгөө уураар цэвэрлэх, матрас дэрний гадаргууг цэвэрлэх, тоосны хачгийг устгах юм. Та захиалга өгөхдөө нэмэлт хэрэгслийн вакцин талаар асуухаа битгий мартаарай. Та нэмэлт хэрэгслийг хамтдан авснаар шил цонхыг уураар угаах, хувцсны өнгөц үрчгэрийг уураар индүүдэх, цонхны хөшгөө уураар цэвэрлэх, матрас дэрний гадаргууг цэвэрлэх, тоосны хачгийг устгах зэрэг үйлдэлүүдийг хийх боломжтой. Үнэхээр гайхалтай байгаа биз? Энэ бүх гэрийн ажлыг та ганцхан уураар хашрагч PowerX датаарай. Уураар хашрагч PowerX-ийн сорох хүчин чадал 400 вольт, уурын хүчин чадал 1300 вольт. Уураар хашрагчтай байхад та дахин шалны альчуур, хувин, хашил хөдлөх угаалгын бодис бэлий хэрэггүй. Бас эдийн засагт хэмнэлттэй гэдгийг та битгий мартаарай. Уураар хашрагч PowerX-ийг хэрэглэхэд маш хялбар. Олон товчлоор олон тохиргоо таныг зовохгүй. Зөвхөн усаа хийгээд ганцхан товчлоор тархал болох юм. Мөн та арома үнэртүүлэгчийг нэмэлтээр хэрэглэх боломжтой. Инженери гэрт тань ангилам үнэрийг бэлэглэх болно. Таны гэрийн эдийн засагт маш хэмнэлттэй гэдгийг дахин дуулгая. Нэмэлт цэвлэгээний бодисд та мөнгө өөрөх хэрэггүй. Энэ олон үйлдэлүүдийг хийх олон төрлийн овор ихтэй төхөөрөмжийг ахиж авах шаардлагагүй. Танд зөвхөн уураар хашрагч PowerX байхад хангалттай. Гэрийн бүхэл цэвэрлэгээг одооноос уураар хашрагчанд даатгаарай. Үзэгч та яг одоо 7799999 дугаарт холбогдож захиалга тэмдэглүүлээрэй. Бид хүссэн газарт тань уураар хашрагчийг 1 жилийн баталгаад хугацааны хамтар үнгөө хөргөж өгөх болно. Тэгэхээр үзэгч та бүхэнд бас нэгэн зүйлийг сануулж хэлэхэд бид уураар хашрагчийг албан ёсны эрхтэйгээр та бүхэнд санал болгож байгаа юм шүү. Тэгэхээр та эрслээс өөрийгөө хамгаалж чанартай баталгаатай бүтээгдэхүүн авахыг хүсвэл яг одоо дэлгэцэн дээр хуцаар холбогдоорой. Одооноос эцэгтэй та бүхэн гэрийнхээ бүхэл цэвэрлэгийг уураар хашрагчид даатгаарай.